дотоод мэдрэмжийн тод илрэл болох contemporary art дэлхий дахинд аль хэдийн орон зайгаа олоод байна. Өөрийн мэдрэмж дамжуулах гэсэн санаагаа хүчтэй илэрхийлж, эсвэл шүүмжийг бүтээлдээ тусах нь орчин үеийн урлагийн гол чиг хандлага юм. Бид бүтээлээ өнгөн төрхөөр нь бос, агуулга талаас нь тойрох Монгол уран бүтээлчдийн дотоод ертөнцөөр аялах гэж байна. Онцлог ертөнцийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт олон төрөл жанраар уран бүтээлээ тойрогдөг Барамсан Ариун Болор оролцож байна. Миний таньж мэддэг уран бүтээлч дотор бол уран зураг, уран баримл хоёрыг төгс хослуулж хийдэг хүн бол Цөөхөн. Миний мэдгээр бол ардын зураг чимэд орж гээд ах маань байгаа. Сайхан уран баримл хийн, сайхан зураг зурна. Үнэхээр уран авьяастай, чадaltaй хүмүүс бол хоёлынгийн зэргийг чаддаг, мэдрэмжтэй хүмүүс итгэл гэж дотроо бодож явдаг. Орчин үеийн техник технологиг одоо уран бүтээлд аягүйх ашиглаж байна л да. А зөвхөн хоолш тосон бодог зургийн материал гэхээсээ илүү одоо 3D тий? Одоо орчин үеийн шинэ материалуудаар уран зутгуур хийх А тэгсэн мөрөлдөө уламжлалт хүрэл зутгуур одоо уламжлалт одоо тэр арга барилуудыг бүгдийг нь эзэмшсэн. Энэ өөрөө юм сониуч. Одоо яг нэг төрлийн юм тагнасан хүмүүс арай жоо өөр. Ягаад гэхээр би өөрөө нэг яг юм төвлөрөх айгаа дургу. Айл болох нэг юм олон сонин содтой юмнаас өөр юм гаргаж өөр юм хийх гэж оролдог, сонирхдаг. Энэ магадгүй нэг юм нэг талаараа юм докторгүй юм шиг а нэг талаараа энэ мэдээг одоо ингээл ийм л одоо тийм сонирхол одоо ята болохоор тэрийг л илүү ингэж дара дараагийн сони юм нь юу байх бол ер нь ингээд ийм зург баримт хоёр нийлээд ийм байвал яах вэ гэдэг юм. Тэгээ энийгээ ингээд компьютер дээр оруулах яах вэ гэдэг юм. Тэгээд 3D принтерээр хэвлүүл яах вэ? Эсвэл өөр юмар хэвлүүл яах вэ? Хайлуулуул яах вэ? Шатаажуул яах вэ гэдэг юм уу? Тийм байдлаар илүү ингээд ийм янз янзын ийм туршилт ийм тестүүдийг хийх аюу туртай. Тэрнээсээ одоо ингээд гоё юу авдаг. Сэтгэл хөдлөл янз янзын нөгөө та баяр хүнийг ад жаал юу гэдэг тийм нүдгийг мэдрэх аюу туртай. Би бол өнгөрснийг мэднэ, одоогоо мэднэ. Гэтэ ирээдүйд юу болохыг мэдэхгүй шүү дээ. Гэтэ тэр юу ч болохгүй мэдэхгүй юмыг л ингээ мэдрэх гэж л жоо ингээл юм оролдол ямар байх вэ гэдэг. Тэгм бол одоо энэнээс хитэн жил цаг сар хугацааны дараа харахад бас нэг орой өөр төвшөнд өгцөн байх. Тийм л зорж байгаа. Дижитал арт, уран баримл, уран зураг, интерьер дизайн, фото зураг, силбер гээд олон төрөл жанраар уран бүтээлээ төрөвдөг Ариун Болор нь эрэл хагуулаас эмээдэггүй орчин үеийн уран бүтээлчдийн нэгэн төлөөлөл. Уран бүтээлчдийн хэрэглээ, багаж хэрэгсэл үндсэндээ өөрчлөгдөж байгаа урлагийн сэргэн мандалтын энэ цаг үед уран бүтээлч хүнд зайшгүй байх чадварыг түүний бүтээлүүдээс харж болох юм а. Манай энэ Ариун Болор бол бас манай сургуулийн монументал шимэглэлийн анги гэж бас 80-ад оноос хойш сургуульч явуулсан юм бас төвхтэй анги л да. А монументал уран зураг нь болохоор нөгөө бусад одоо суур уран зургийн хувьд бол илүү нөгөө нэг юм барилга архитектур, интерьертэй илүү төхөө тийм мэрэгжил. Тэр нөгөө мэрэгжлийн онцлог нь болохоор янз бүрийн материал, янз бүрийн арга техник одоо жишээ нь бидний сайн мэдэх нөгөө 120-ын хаан дээр үүдэг мозаик Тэгээд нөгөө хормын ордны ан дээр үүдэг витраж тий нөгөө нэг тийм монументал сүрлэг ад тийм ажлуудыг хийдэг. Тэгээд олон материалыг нөгөө ялгаа тий олон материалуудыг хийдэг. Тэргээрээ илүү их сонирхолтой. Яг нөгөө миний сонирхож байсан юм маань илүү бүр гоё болж эхэлсэн л тий. Сургалт сурсан тэр суур мэдлэгэн одоо энэ орчин үеийн интернет, компьютер одоо энэ технологийн шинжил дэвшилтийн холбоод нийгэм цаг үеийн захиалга ямар болж байна энийг их соргоор мэдэрсэн тийм төгсөгчдийн нэг л дээ
маш чөлөөтэй сэтгэдэг одоо нэг хэв загмарт гэж баригддаг. А ерөнхийдөө бол одоо сэлбэрэ чин бармлаач барин зургаач зурн тэгээд өнгө загварын бол маш өндөр мэдрэмжтэй тийм тэгээд одоо маш юм орчин үеийг тийм цаг үетэйгээ гэсэн тийм бүтээл хийдэг гэж би боддог. Тэгээ өөрөө ингээд дандаа шинийг илэрхийлж ингээд явдаг л да. Одоо нэг өдөр гэхдээ одоо 3D принтер авчирсан тий. Одоо яг энэ бүтээлээ би 3D-гээр хийж гин гээл явж идэг. Яг нэг өдөр бүр нөгөө металлаар тэрийгээ зутгаач юм уу хийгээ явж идэг. Орчин үеийн нөгөө хев загвар юм өдрөө маш их гэж ордог. Тэгээ өөрөө энэ бүгдийг хийндээ гагнуур магнуур ингээд гагнаал хөөмөө хийгээл хийгээл арсан бүтээл мөтэл хүртэл ингээд хийгээл явждаг. Анхныхын бүтээлүүд бол надад яг нэг хоёр баримл нь бий л дээ. Гэхгүй уран яруу эмхтэй үний тийм сайхан гоо сайхан маш сайхан илэрхийлсэн тийм баримлууд хийж исэн. За одоо бол үнэхээр хөгжсөн байна. Би тэрний дараа нэг хоёр зургийг харсан юм. Тэн дээр бол үнэхээр өнгө будгаар тоглож наадаж байсан. Би нөгөө сургуульд төгсөн яг дараахан одоо нэг сурсан зургууд болохоор болж өгөл нэг жоохон ингээд юм хитрхээ гойчлсан нөгөө нэг юм жоохон реалны бод талдаач гэдэг юм уу те. Тэгснэ тэрийг аа нэг жоохон ингээд юм чимсэн тийм чимэглэлийн маягийн тиймэрхүү ажлууд илүү сонирхдаг байсан. 1980 онд төрсэн тэрээр хүүхэд ах хүү цагтаа хүүхэлдэйн киноны баатар амтны дүрсийг шавраар хийх сонирхолтой зураг зурх туртай хүүхэд байжээ. Солин яманд ажилдаг байсан эмээгийнхээ нөлөөгөөр уран зургийн галереагаар тогтмол зочилж урлагийн ертөнцид татагдсан гэдэг. Тэр би нөгөө багтаа зурга зурчаал авда үзүүлэн готлоно аа энэ ингүүл гоё тэгүүл гоё энэ ингэч гэтгч гээд зарим зурган дээр дээр нь ажиллалаа зарим дээр нь ингээд зүгээр ерөнхийдэн зөвлөөл тэ тэр нь надад айгүй гоё юм урам. А тэгээ манай аа өөрөө бас айгүй гоё зурдаг. Энэ бас зураач юм дүн болё гэж боддог. Тэр нөгөө нэг аюу өгсөн үү гэж боддоо шүү дээ. Манай эмээ болохоор ингээд нэг заримдаа нэг албаар ингээд ингээм шар хор малтна гэдэг юм те. Тийм байдлаар аягууд гэж яадаг. А тэгэхээр тэр нь надад эрэхтэй болохоор би тэрийг сонсоод нэг сэтгэлээр унахаасаа илүү тэхийн гартал нөгөө нэг ингээд хийн шүү гэдэг эмээ ээжтэй ингээд хүлэн зөвшөөрөгдсөн тийм юм хийхэнсэн гэж бодож бүр зөрж хийдэг байсан. Уран бүтээлт зураач хүн гэдэг бол хийж байгаа бүтээлээ дууснаар нь эцсийн үр дүнгийг харж чаддаг. Аа бусад хүмүүс болохоор эхлээд таа нь яа дуусах вэ гэдгийг мэддэг байхгүй юм байгаагаар харж чаддаг. Энэ зураачны зөв совин зөв бэлэг гэж нэг айхтар юм байна. Энтэйг нь шатарлж явдаг манай ариун болорт бол тэр байна. Тэг баримл интерьер дотор ямар чухал үргэлжтэй гэдгийг манай ариун болор харж чадсан байна. Тэгээд дээр нь зүгээр нэг модон юм зүгээр нэг босоо юм гэдэг юм авч тавиаггүй тэнд их гоё тоглолт тэр орон зай тэр онгорхоо цоорхоогоороо тэгээд эндээс нарахаар өөр эндээс нарахаар суухаар нэг өөр дээрээс нэг өөр харагдав гэрэл асаахаар нэг гэрэл гүйд нэг өөр харагддаг энэ баримлыг бас ариун болор хардсан байна. Нэг юм төвлөрөөд тэгээд тэр төвлөрөөд одоо ойр хавьд юу болж байгааг баг хэвээр мэддэхгүй. Тэгээд ингээд төвлөрөө тэр нөгөө нэг зургандаа бүр ингээд зурж байгаа тэр нөгөө дүрс зураг юу гэдгийг тэрэндээ бүр ингээд уусаад ороод тэ а одоогийнх шиг нөгөө нэг ийм гоё мэдээ мэдээллийн ийм гоё виртуал янз янзын байхгүй тэр нь л одоо миний хувьд нэг ийм виртуал одоо ийм гоё юм тустаа нэг ийм орчин байлаа л да. Тэгээд тэр л одоо илүү гоё бүр намайг гоё бүтурлуулсан. Тэрээр 1996 онд Рашив Ганди урлагийн сургуулийн Сэлбрэ ангид элсэн орч, түүний дараа Дүрслэх урлагийн их сургуулийн Монументал уран зургийн ангид Төмөрбаатар багшийн ангид элсэн оржээ. Энэ нь уран бүтээлчийн сониуч цанг тэтгэх шиг болсон гэдэг. Манай нэртэй уран зураач Бадарчин Төмөрбаатар гэж хүндэт профессор бол одоо ангийн дааж мэрэгчлийн багшаар ажиллаж байсан. За энэ багш бол их олон жил 30 гаруй жил багшлаад сайхан тэтгэвртэй сууж байд. Энийг
шилэн юм шиг хар гэж нэг аюу их зөөлж яадаг хэлдэг байсан. Тэр нь болохоор одоо бид нар нөгөө нэг натюрморт зурхад энэ битүүс ап байсан нэг гипсэн төрсөйлээ гэхэд цаатал нарагдахгүй гэсэн нөгөө нэг юм байгуул зурдаг. Одоо уран зураг одоо юм боддог уран зургаар ингээд юм хийжин. Тэгээд баримл оролдож байна. Аа тэгээд сүүлийн үеийн дижитал маягийн энэ төрсөд одоо нөгөө баримлыг зөвхөн баримлын шавраар байхаас гадна давхар нөгөө нэг тэрийг компьютер дээр гурван хэмжээс дээр хийж аа тэгээд тэр дээрээ хөдөлгөөн одоо юу юм оруулах, ая оруулах ч гэдэг юм уу тэрдэл рүү илүү сонирхолтой тийм юм уу хийж байгаа. Италийн сэргэн мандалтын агуу их зураач чинь ганцхан зураач байгаагүй. Зураач, баримлч, уран барилгач, математикч, яруу найрагч гэсэн үг. Тэгээд одоо зохиолч, яруу найрагч нар байсан. Леонардо да Винчи 40 их чадвартай хүн байсан. Микеланджело 6-7 байж. Тэр яах вэ? Цаг үеийн тийм юм. Тийм хүмүүсийг цаг үе нь шаардж байсан. Нэг авьяастай хүнээс тийм олон талын давуу чанарыг шаардж байсан. А тэгэхээр өнөөдөр бид нэр сэрэг мандалтын цаг үед амьдарч байна. Монголын дэлхийн баг. Мэдлэг дутсан газар урлаг, төрсгөрлөг, зураг туслана гэж. Тэр өөрийн уран бүтээлүүдэд олон талт хувилбараар санал болгохын дээр 2008 оноос хойш ID Art нэртэй интерьерийн компани байгуулан ажиллаж байна. Инженеэр томоохон төслүүдийн интерьерийг шийдэж, орон зайн таатай орчныг бүрдүүлэн ажиллаж байна. Ингээл одоо нөгөө зурга зураал, тэгэл нөгөө захиалагчтайг ойл зурга ингээл ийм зураг баримл хийгээл энд тэнхийн нөгөө ажлууд хийгээл яддаг гэсэн. Тэгээ бид тэр 2008 онд компани байгуулад тэгээд яг энэ жиллийн ажил хийгээд тэгээч. Нийг нөгөө хэлэх юм бол одоо ингээд зарим нэг юм зураг төслүүд байдаг шүү дээ. Нэх гоё ингээд харахад яг хийх гэх нэг юм болохгүй, материал нь олдохгүй тий. Тэгээд яг нөгөөх нь хийх гэхэн дэндүү өндөр болчдаг. Тэгээ явж явж нөгөөх нь ингээд зүгээр л энгийн юм руу болоо ингээд явчдаг. Манай үний хийж байгаа юм яа тийм биш л тий. Биелэгцүүц хийх бодит тэгээд нөгөө захиалагчийнхаа нөгөө сонирхол тий тэр хүний өөрийнх нь хэв маяг стил нас тий бас дээрэс нөгөө санхүүгийнх нь юунд нь зохицуулж байгаа тэгээд гаргаад идэх учраас нэх энийг өөрчилж тэрийг өөрчилж гэдэг юм их гардгүй шүү дээ. А тэгээ манай ариун болгын дуран бүтээлээсээ илүү бас маш гоё хамт олонг бүрдүүлж юм баг болж ажилтдаг. Бүтээлүүдийн онцлог гэх юм бол маш тийм орчин үеиг а тэгээ орчин үеийн интерьер одоо дизайн одоо юм тогтчлтод маш их одоо тийм юутай өнг зүс нэмэхээр тэгээд уламжлалт одоо реалист ч юм уу тийм хэм маягаас шал өөр орчин үеийн одоо өнг одоо шийдлүүдийг гаргаж хийдэг. Хүн зөвхөн нөгөө боддоор хийгээсээ илүү компьютер график тэр орон зайд нөгөө нэг гурван хэмжээстэйг өнг бодох материал тэр нөгөө онцлог тэр юмнуудыг яаж бий болгож болох юм тэр нь бүр ингээд өшөө бүр гоё ингээд юм дантуулсан л да. Тэгээ тэрэндээ одоо шүү дээ нөгөө үсээ алцартал ажилласан компьютерийн өөрийнх нь тэр нэг гарч байгаа туяа юм уу эсвэл нөгөө хитэрхий их одоо тэрэндээ ингээд улаарсны хав тэгээ бүр жийл ингээд юм халдсан толготой үсээ ингээд алцартал ажилласан. Энэ уран баримл гэдэг урлаг бол гадааш тэр гудамж тэр одоо барилгын дотор чир офис ч тэр үсгэлийн танхим тэр дандаа хүн шин санаа өгч идэг. Тэрүүгээр уран зураас илүү. Яах вэ гэхээр баримлыг бол тойроод ингээд хүн зүгээр нэг газар зогсоод хараад байдгийн хүн. Хүн өөрөө явдгийн. Хүнийг хөдөлгдөг урлаг бол уран баримл. Тэгээ тэрийг бас ойлгоод өөрөө бас энэ компьютер графикта янз янзын материалтай хийж шээ. Мэдрэмж сэтгэл хөдлөлөөр илэрхийлэгдэн урлагийн бүтээлүүд бий болтгоо гэж уран бүтээлчид ярьдаг. Тэгвэл ариун болор уран бүтээлчийн хувьд хэсэгхэн хугацаанд мэдрэгдээд өнгөрдөг таатай мэдрэмжүүдээ бодит бүтээл болгохоор ажилддаг юм. Урлаг нь өөрөө бол хүнээс тийм ингээд толж зүйл биш гэж би ойлгодог. Яагаад тэр хүн тэр мэдрэмж авч байгаа тэр сайн сайхан юмыг одоо болцоогоор л авах хэрэгтэй шүү дээ. Урлаг өдрөөс хол биш. Тэр урлаг руу өөрөө л гоё ойртох хэрэгтэй. Нөгөө ойртоход хинч нааша цааша гэхгүй шүү дээ. Тэг чинь нөгөө байдгаар зүйл гоё өөртөө гоё ингээд энэ дурлал ингээд нааша гэсэн болгонд нээлттэй байтгал галерей урлагийн газар бүгд л гоёхан шүү дээ. Тэрийг гоё бүрдүүлэх тэр орчныг л гоё бүрдүүлэх.
зарим нөгөө нэг баримлуудыг ингээл хийгээл ингүүлч нөгөө баримлын өөрөө нөгөө ихний санаа эскиз гарчаад бийтэй болтлоо айгуу цаг хугацаа хэрэгтэй. Яагаад тэгэхээр баримлаараа хийчээд хийваа зутгаа дахиад ингээд нөгөө тэгээ гаргаж ирээд ингээд нөгөө цаг хугацаа айгуу их зарцуулдаг. Тэгээд нөгөө нэг бага бага цаг хугацаанд их юм амжуулах ч айгуу хэцүү. Тэгэхээр цагаа төлөвлөн шүү дээ. Юун дээр яаж хийгүүл арай бага цаг их юм амжуулах уу гэд. А тэгэн гол одоо нөгөө нэг дижитал арт тэр 3D нөгөө нэг компьютер дээр ашигласнаар илүү зарим нөгөө цаг хугацаа бүр найшлуулж. А тэгээд тэрийг нөгөө компьютер дээр 3D хийсэн юм а принтерлэхэр нөгөө баримлаар каркацигаал гадуурм шаваал ингээд гэхээсээ илүү зарим тохиолдолд хийцээсээ болоод удах хурдан болох ч гэсэн тэнд ихтэй тасралтгүй ажил явуудах боломжтой. Одоо энэ орчин үеийн шин технологи, шин материал бол одоо бол Монголд бол үндсэндээ бол одоо энэ чинь шин үзэгдлүүд багхгүй. Тэгэхээр энийг өөрөө л ирж хааж судалж өөрөө орон бүтээлтэй ингэж хөгжүүлж авч явж байгаа нэг маш мундаг л та. Дандаа шин бүтээл ингээ хийгээд байгаа юм шиг боловч бүр ингээ нэг төлөвлөлтсөн тий одоо би энийг хийчээд тэдэн жилийн дараа энийг хийх юм байна. Одоо ийм урсгал тад ингэж хийх юм байна гэдэг. Би уран бүтээлийн их төлөвлөлтсөн их бодож одоо ингэж хийт юм байна гэж би бодоод байдаг штэ. Ханаас эхэлсэн цаашдаа хаана хүрэх чиглэлээ гарган түндэд тууштай хөдөлмөрлөдөг уран бүтээлч Арон Болрон сургуулаа төгсөөд 20 жилийн дараа өөрийн анхны бие даасан үзэсгэлэнгээ сэтгэгдэл нэрээр гаргаж байгаа юм. Дэлхийн нийтэд үгээр хэлэхэд бол бид нар магадгүй тэдний хэлээр нь ярьдаг юм уу эсвэл тэдэнд ойлгодогор тэд төрс элемент дээр ашиглаж байгаа материал өнг бодог юм яаж тэднэртээ илүү ойлголцсон. А тэр сэтгэл гэж байгаа нь юу гэхээр нөгөө надад төрсөн нэг юм сэтгэлүүд байж шээ. Одоо жишээ нь магадгүй өнд гараал явж ахт нэхгүй ингээд цэлмэт ингэр байдг юм уу эсвэл нэхгүй нартай өдр байлаа гэх тэр надад төрсөн тэр өнг гоё сэтгэл нь өөрөө зург болдог баримл болдог юм уу. Би таасан үзэсгэлэн гэдэг бол тэр уран бүтээлч үнийг альхэр төрсөн ч явна нэгэнтэй. Альхэр тэр салбартай хаа явна. 90 сая төрч үү уран бүтээлч үнийг хойд гэдгийг сорьж үздэг нэг шалгуур болдог. А зүгээр олон уран бүтээлчтэй хамтраад үзсэн гарахад нэг бүтээл аваачаал тавьчихад хүнд анзаарахдаг байхгүй. Анзаарахдаг хүмүүс ингээл үзэл ингээл олон дотор ингээл нэг нэр илчлээл гараа явчихна. А тэр уран бүтээлч юм бий даасан үзэсгэлэнгөө хүн тогтож харж. Зарим нь одоо осодыг харж явахт 80 хүрээ хөрсөн мөртлөө нэгч бий даасан үзэсгэлэн гаргаагүй зураач ч үртэл байдгийг. Тэр чинь итвэхгүй байна. Тэр чинь хариуцлагагүй байна. Тэгэхээр чинь нийгэмд ард түмэндээ энэ уран бүтээлчний зураачны нэг юм хариуцлага үүрэг байх хэрэгтэй. Тэр ард түмэндээ хийж бүтээснээ харуулах хэрэгтэй. Эндээ их баярлж байна. Манай багш нар ч баярлж байгаа. Багш Төмөр Баатар багш нь ч баярлж байгаа. Багш нь хараад байгаа шүү дээ. Төмөр Баатар багш нь тэр болоо. Арийн бол хэцээ үзэгдэнгээ гарах гэв. Тэгтээ гарах гэж хэлэхгүй шүү дээ багш. Оо хараа л үү. Хүний ер нь уран бүтээлчнийг шахаж болтгүй. Ландарч болтгүй юм. Хүйтрэм ярьж болтгүй юм. Уран бүтээлчний амьдрал өөрөө хууль юм. Өөрөө гол сайхны хууль юм. Энэ ариун бурхны сүм юм. Энэ уран бүтээлч чиг бэлддэг газар сургууль нүцгэлийн тахин бол. Тийм учраас тэнд бол ямар ч хууль хэрэггүй. Ганцхан оюун санаа, сэтгэл зүрх, мэдрэмж гэдэг юм чухал үйл. Сургууль төгсөөд 20 жилийн дараа анхны бие даасан үзэсгэлэн гаргаж ил дээ манай найз. Үзэсгэлэн гаргана гэдэг чинь асар их хөдөлмөр л гэдэг юм байна л да. Ер нь бол одоо зөвхөн миний хажуунаас ингээл анзаараж байгаа орхоор олон хоног гэдэг л ороо зурга сураа асууж яхих бүх юм ойл энэ ч зариулж чинь тэ. Тэр бол энэ үзэсгэлэн гарах нь би зөвхөн маш их хөдөлмөр, маш их одоо оюу ухаанаа чад тухай дайчилсан тэ. Тийм л юм бай тийм байх гэж би харж байна.
би бол нөгөө энэ давуу талын юу гэж харахаар маш чөлөөтэй сэтгэдэг тэрнээсээ гадна гэдэг юм орчин үеийн шийдлүүдийг орчин үеинд одоо ингэ шинэ гарч байгаа технологи эдрэг ингэ бүтээлт рүү ингэ шингээж ингэ хийгээд байгаа надад бол маш их таалагддаг л та юм. А одоо болохоор тэр болгон гараар зурхад хэцүү нэг жоохон тийм сонин сото эффект тэгээд тэр нөгөө будагны өөрийнх нь тэр нэг онцлог тэгээ өөр төрсөн тэр нөгөө нэг сэтгэлдлүүдийг аль болох хурдан буулгах. А зарим тохиолдолд болохоор шууд тэр хооронд тэр төрсөн сэтгэлийг нэг хүнд нэг заримдаа нэг гой ингээл сэтгэл төрдөг ш нь дуулмаар уулдаг ч байдığım уу тий. Тэр сэтгэлийг л богино хугацаанд нөгөө барих тий. Тэр төрсөн сэтгэлийг гарах. Тиймэрхүү төрлийн юмнуудыг илүү жоон илүү сонирхож байгаа. За чи үнэхээр наадаж эхэллээ шүү гэсэн. Өнөөдрийн үзгэлэн үзгээр за арай хэтрүүлсэн юм уу да. Одоо бас ингэж хамаагүй тоглож болох уу? Тэгээ бас бодгонд хайр харам мандамар санагдаж байгаа тий. Гэтэ үнэхээр гой тоглож байна. За надд бол тэр нэг бүжгэлж байгаа хүүхний баримл жижигхэн баримл хүн бол олж харахгүй гэж болно. А тэрний уран яруу бүжгэлж байгаа тэр нэг одоо Мэрлийн Монро гэж мэдэн дээ. Ер нь Мэрлийн Монрог бол Мэрлийн Монрогоос илүү гоё хийжэл гэж би бол дотроо дүгнэлээ. За надад бол тэгж санагдсан. Хүн болгон өөрийн дүгнэлтэй л байх л да тий. А за энэ том том зургууд одоо миний ард байгаа энэ хан дээр байгаа зураг. За энэ бол одоо өнг утгыг хослуулж одоо би зүгээр одоо миний хувьд төрсэн сэтгэл шүү тий. Халуун дулаан гэхээсээ илүү айхтар хар шуургыг үзүүлсэн юм шиг. Тэгсээрээсээ эхлэн нэг өөр тий. Нөгөө будаг зүгээр нөгөө биеэр ингээд зурх биш. Нөгөө усан дээр нөгөө усан дотор яадаг хөвдөг будагийг янхад нөгөө өнгө нь өөрөө гоо ингээд юм хөдөлгөөн хэлбэр гарах. Тэр нь өөрөө гоё нөгөө мэдрэмж. Гэтэл тэр чинь хэсэгэн байгаал алга болно арил. Тэрийг баримтжуулж фотог авдаг ч юм уу. Авсан фотоо дижитал арт ивлүүлээд өөр төрс үсгдэг ч юм уу. Тэгэл тэрийгэ баримт болдог. Ингээл ийм юм ингэж хойлох одоо янз янз юм их. Тэр надад илүү сонирхолтой. Тэргээрээ жоо онцлог гэж магадгүй. Уран бүтээлч хүн чинь нэг юм сонио юм байдаг нь нэг стил, нэг жанрт их баригддаг. Манай ариун болор бол маш олон жанрыг зэрэг хийсэн байна. Бүгд гоё усан байна. Зарим нөгөө дизайны сургууль юм уу, зарим нөгөө нэг төрлийн сургуулийн нөгөө бас нэг ийм асуудал гараад нэгтэл нь болохоор зөв л сайн зур тийм хүн гараараа бүх юм хийх хэрэгтэй. Нэгтэл нь болохоор нөгөө дижитал одоо компьютер юмнуудыг хийгээд. Энэ хоёр чинь яг л уг нь бол мах яс хоёр шиг л чухал байх хэрэгтэй гэж би боддог. Зураач юм бол өргөн тал өргөн мэдлэгт талбар юм. Угаасаа хүн төрөлхтний оюун санааны их төрсгөрлөгөр ажиллаж байгаа хүн чинь энэ чинь зүгээр нэг харснараа нэг баавгаа гээл баавгаа хийгээд байх юм биш. Тэр чинь түүхийг судлал, өнгөрсөн үеийг судлал. Ирээдүйн цагийг бүтээхий зураачны санаагаар дамжиж байгаа. Тэгэл одоо байгаа энэ орчин. Энэ бүхний ингээл цаг үе ингээл дөрслээл ингээл зураал ингээл өрч. Йох замт чинь. Зайлшгүй хөргөн мэдлэг хэрэгтэй байна. Урлаг гэдэг бол уран гог дүрсэлдэг байх хэвээр. А тэргвэ хүнд илэрхийлж ойлгуулж мэдрүүлэх хэвээр. А би бол VR юу тэр дараагийн технологи дараагийн бол дараагийн юм байдаг. Ирээдүйд тийшээ явж байгаа. Тийшээ л явах хэвээр. Тий. Тэгэхгүй болохоор бид тэр зөвхөн бодгийг ингээд нэг алтгаагаар харах. Гэтэл тэр миний төсөөлж байгаа юм одоо би энэ зургийг ингээд дижитал хийгээд байгаа нь явандаа би миний зурсан зураг тэр нялсан бодгон дотор хүн ороод миний үсээд байгаа тэр мэдрэмж тэр нөгөө юу гэж үзээсэй. Тий. Би яг юу үсээд байгаа. Миний бодгоны дундуур ингээд яваад эсвэл миний бодгон ингээд нялсан байсан бодгон дэр суугаад ингээд хөвтөөд байдг юм уу? Яам зүгдээд байдг юм уу? Ямар боломж вэ? Тэр боломжийг бүр ингээд мэдрүүл миний тэр сөүлөд байгаа аймыг илүү бүр гоё гэж боддоор мэдрэх тэр дараагийн шат руу явах гэм санаалтай. Онцлог ертөнц нэвтрүүлгийн энэ дугаарт олон төрөл жанраар уран бүтээлээ тойруулдаг Барамсайн Ариун Болор оролцлоо.
Тэр бол өөрийн дотоод ертөнцөө уран бүтээлээрээ дамжуулан илэрхийлэхдээ орчин үеийн технологийн шийдлүүдийг ашигладаг уран бүтээлч юм.